Сайн байцгаана уу гэхдээ ингээд Times Line Show эхэлж байна. Сайн удаагийн дугаараар спортын сэтгүүлч Идэр Гуурц ирсэн байна. Үгүй ацгаа. Чикаго Буллс-ын фэн. Яа сайн байна уу? Айстрал тавлаг уу? Гайгүй дээ. За. Өдрийнхөө эхлэхээс өмнө юуны өмнө би гоё коктейл хийж өгье гэж бодлаа. За тэгээд өвлийн үйлрэл ирж байгаа тоол бүгдүүлэн гоё. Цагаан гатай, лимонтой коктейлээр дайлуул ямар байна? Болж шүү, тамуу шүү. Би ч гэдэг машина зарцсан, машин байхаа болсон, ямар байгаа шүү. Оо за. Ер нь ингээ Монголд машингүй явсан нэрээ тийм стресс мэс багтай. Хамаагүй дээр. Яг уу өвөл бол юу гэдэг хөөх чухтаа бол хэцүү л багтал та тий. Гэхдээ ер нь бол машингүй байх нь их зүгээр юм байна. Уулын өөрөө дугуй унаад байдаг байсан гэсэн. Дугуй ч бас аюултай юм. Дугуй мотоцикл эсвэл яг нөө зориулдын дугуйны зам энэ төр байхгүй тий. Байхгүй. Тэгээд манай тавь чинь нэг 26 дугаар орно шүү дээ. Аа. Нөгөө алдартай гүрэндээ өөр авах юм бол тэгээд алуулчих гээд байгаа юм чинь. Тий шүү тий. Би ч одоо 2-3 сар болж өндөө машина зарчихаа. Нөө за за. Амар л байна. Аа. За, өөр ачи сайн ачи юу байна? Оо, одоо тэгэл энэ бэмээр эхлэх гээд. Аа. Өчнөр манай ихний дугаар явсан. Тэгээд бас гайгүй гайгүй үзэгчдийн реакц юм гайгүй байна. Тэгээд шин шин нөгөө юунуудыг булан булан гарах гээд үзлээ. Энэ жилийн бигийн үйлрэл чинь нөгөө ковидос бол сая хоёр үйлрэл чинь ер нь жоо хэцүү байлаа шүү дээ. Тэгээд одоо бол яг бүхэн үйлрэл ямар нэгэн асуудалгүй явах болов уу гэж найдаад байна шүү дээ. Дээрээс нь нөгөө 75 жил яваад өгч байгаа энэ бигийн. Тэгээд манай нэвтрүүлгийн 15 жил яваа. Тэгээд нэлээ онцгой үйлрэл болох уу гэж бодож байна да. Нүг сонсохдаа юу юм бэлээ шүү дээ те. Одоо NBA-ийн албан ёсны төлөөлөгч гэж явдаг уу? Google гэж явдаг. Ер нь зүгээр NBA-тэй холбоотой нэг юм байсан. Тэгээ NBA-ийн эрхийг л анх яг албан ёсоор Монголд оруулж ирсэн. Одоо NBA-ийн офст очиулсан Монгол анхны монгол хүмүүс юм уу та? Аа зүг зүг зүг. Анхны гэрээг нь хийжсэн гэсэн үг. Одоо тэгэл одоо манайхан чинь араас нь тэгэл тухайч спорт бокс нөгөө одоо юу вэ? Босрол хийжсэн шүү дээ. Аа. Тэгээ спорт бокс руу шилжээ. Тэгээ сүүлд space аваад тэг одоо болтол ингээл явж байна да. Аа. Тэг хоббигоор ажиллаулсан гэх юм уу та? За. За cheers. Хүлцээсэн баярлаа. Өрсөнд баярлаа. Ямар нэвтрүүлэгт орж байгаа сайн мэдэхгүй байгаа шүү дээ. Баталх үү дээ. Зие. Сайн нөөник сүлт бас нөө нэг манай урлаг соёлынхан болон энэ хүмүүс маань нөө лилтогийн маань ханьва юм сайн боллоо шүү дээ тийм ээ. Оо энэ ч олон өдрийн анх хэмжээнд бүгд сэтгэлээр оролцсон тийм ээ. Зохион байгуулагчаас ахуулаад өргөцсөн урлагийн одууд оос дараа сайн сүлт рок попынхны одоо жинхэнэ манай одоо одууд маань хүртэл тоглолттой байсан. Сагс өмгийн тоглолтууч болсон тийм ээ. Ер нь маш гоё байла. Тэгээд яг энэ дээр зүгээр янз бүрийн асуудал гарч байгаа юм. Яагаад тэгвэл хандив хэрэгтэй хөөх тулан тусч болохгүй юм чи гэж яах шиг тийм ингээд янз бүрийн юм байдаг. Тэгээд бас юм дагалтгүй яах вэ тийм ээ. Тийм боломж байхгүй шүү дээ юм үүндээ одоо хүн болгонд туслаад байх гэвэл чинь. Ер нь цаанаа бол эрүүл мэндийн систем тогтолцоо одоо эрүүл мэндийн нөр одоо нөр даатгал маатгал тийм энэ асуудлууд маань цэцэрлэг систем байна л гэдэг. Хоёр удаагийн айнаас л харлаа шүү дээ. Өмнө нь манай сагсны бас нөдөлгөөн гэдэг бас тийм шүү дээ. Одоо маш одоо Америкт байхдаа маш эвгүйвчнэр өвдөө тэгээд өнгөрцөн шүү дээ. Тэр амжиж чадаагүй. Гэтэл маш их бас мөнгө зөрүүлж авсан амжилтсан чадсан. Одоо төөгөн маань босоод ирнээс хэл босоод ирэх байл гэсэн айдаа л энэ. Тэгээд энэ олон хүмүүсийн сэтгэлийн дэмжлэгээр бас босоод ирэх байлгүй дээ. Тэгэл байхаа тийм ээ. Бид энэ ч нүгэлж байна. Тэгээд тэр сагс оглож яхад хэр байсан бэ? Өрөгчөөс үзэл гэжилээ. Бас нүг нэг багт нэг нөлийг хүм байсан шүү дээ. Тийм манад байхгүй. Тэгэхээр танад бүр байхгүй. Тэхингүүд одоо нэг өөрөө ч нэг ур чадвараас үзээд тэгсэн үү? Би тэр бол нэг нь дутхаргүй л бол. Би хуваасан ер нь бол тэр драфт гэж. Аа зөв зөв зөв. Тэгээд яг уу нэг урлаг дотор би арай нэг гайгүй нь болох лэр. Би лигийн үнэтэй болчих юм бол бас жоохон өрсөлдөө сонирхол болчих байх. Тэгээд би толгойг аваа. Тэгээд манайд чинь нөгөө бабар байсан чинь бабар ирж чадахгүй болсон чинь нөгөө төгсөөгээд бас 3 урчгүрийн бас тасч өгөөч. Яг 3 урчгүрийн 2 коучтай хамт нэг болж байна шүү дээ. Манай эбо байсан. Тэгэл тоглосон доо. Уул нь бол ер нь манайд чинь нөгөө бус тоглогчдын харьцуул бол арай нэг жигд баг гэх юм уу. Яг лигийн тоглож байхгүй ч гэсэн бас лигийн тач юм бас үдсэн үдсэн. Тэгээд 2 жилийн шидэлтэй алдаа л өнгөрсөн доо. Яг нэг шийдвэрлэх мөчөд те. Тэгсэн. Тэр үед сандарсан юм уу? Гүү гүү. Яг гоо ер нь бол сандрал тим энэ дөр алдныг хангахгүй сте. Би ер нь 2 жилийн шидэлт дараалж алдаад ер нь хоор шүү. Тийм их. Яг өөрийгөө магтж байгаа юм шиг. Тэгээд ер нь бол их ойрхон байсан юм. Нөгөө шидэлтийн хооронд энэ зай. Аха. Энгийн шидэлтийн хооронд энэ зай ойрхон бөгөөд бөмбөг нэрэж байсан. Тэгээ стандарт тэгээ би чинь зүгээр нэг ингээ хайсан чи ороод ирсэн. Тэгээ яг сүүлэг дээр хичээчихгүй юу. Тэгээ шиддгээр шидсэн чинь яг гитрээд яг үзүүн дээр нь хоёр удаа байгаад уул нь яг л орж байгаа шидэлтэл байсан. Тэгсэн чинь нөгөө зай ойрхон учраас тэгээ шалтгаал даа шалтдаг. Тэгээ өөр тайм болоо сонирхолтой болсон тэгээ очигдсан да манай. Сайн таагүй гоё юу л штэ бүгд манай урлаг соёлынхаа хараад. Гэтэ ер нь бол бүгдэрийн л агаа мундаг тоглолт юм байлээ.
Өвчлцэтэй, оролцоотой тий. Амар биш шүү дээ. Тэмцээн үзэж байгаас нэг ялгаагүй. Надад тэр нь таалагдсан байхгүй. Ягаад гэвэл шгшээ боёохийн хамаг оноонууд аваад байвал бас жоохон. Тий. Тий. А нөгөө хэд нэг оролцоо багтаа байвал бас жоохон тийм тий. Тэгсэн чи ихнээс ахвалал нөгөө урлагийн хэд маань бүр хамаг оноонууд нь аваал тий. Манай баг ч одоо хоцсон бол хүслээ шүү дээ. Хоёр удаа гурваас хийсэн тий. Манай чи асл бол бас амар клач байсан. Тэгэл цоори чи хотын цай шидэлтээ авар болсон тий. Тэгсэн тий. Бүүс тэ хүмүүс чи бүгд л гоё байсан шүү дээ. Тэгээд аюу гоё өдөр байсан ер нь. Өнөр гоё лээ тий. За уухан маань яаж ийн? Гоё маань. Ер нь оо одоо найз нөхдөө мэдээж гаралгүй л баг тийм ээ. Тийм тийм. Ер нь алкоголын хэрэглээ ямар байна? Ер нь бол пив ч юм. Манай найз нар бол бүгд л хэлдэг. Манад ирэх юм бол үнэ барай л ирдэг манай хамгаалц. Ер нь пив л гоо. Европ хосны Brothers ресторан. Өдөр бүр илүү их эрч хүч, амт чанар, витамины нэгдлийг B25-аас мэдэрцгээе. Герман чанарыг Монголд B25. За тэгээ ер нь одоо манай Монгол улсад энэ спортын сэтгүүл зүй гэдэг маань хэрэг одоо хөгжилтэй явж байна. Одоо яг өөрийн чинь анх эхэлж байхад тийм ээ. Одоо яг энэ спортын чиглэлээр ингээд явж байхад ах тэр үед бас ямар байсан юм бэ? Одоо яг ямар болж өөрчлөгдөв? Спортын сэтгэл зүйн анги манг ч гэдэг юм уу? Одоо нөгөө босдролын югаараа бол мэдээж ангалтай биш. Одоо бол обис дээр л ганц анги байгаа. Миний санд жаа. Ихэнх нь яг сэтгүүлчээр нөгөө радиотлүүдэн дээр сурвалч юм уу, тэ? Тэр мэргээр сэтгүүлчээр сурж байгаа л тэгэл дараа спорт руу хөөрдөг ч юм уу явдаг байх. Гэхдээ би ч яг тэр системээр нь яваагүй болохоор сайн мэддэггүй. А одоо гол нь сошиал медиагийн хөгжил хүмүүсийн аюулгүй нэш нөгөө дагуулж байна. Хүн хүүхдүүд нь түрүү аюул хөвчдөг, яаж спортын сүлж болох вэ? Яаж таньд тайлбарлаж болох вэ гэдэг юм уу? Яг нөгөө нь юу гэж хэлэх вэ? Яг тийм тайлбарлагч болыг ингээд яг ингээд тэрвэр нь дагансан анги эднэр ч жоохон хэцүү байна. Тэгэхээр нөгөө хоббигоо мэрэгжил болох гэдэг нэг тийм чиглэл рүү л ер нь явал зүгээр байна. Гэтэл NB Talkman ч гэдэг 10 жил болж байгаа бид нар яг одоо санхүүтэй уягдсан нэвтрүүлэг шүү дээ. 10 жил бол зүгээр л сайхан өөрөөрөө явсан бид нар нөгөө телевизэд нөгөө цалингаа авал явсан. 10 дахь хөлөрлөөс эхлээд яг спонсортой болоо мөнгөтэй болоод эхэлсэн гэдэг юм уу. Тэгэхээр хугацаа орно. А одоо сошиал хөгжиж байгаа учраас юу ч хүн болгоно спортын сүлж болчих. Тодорхой хэмжээнд. Юу нэл манай монголчуудын үзэгчдийн нүрээр яг юу мэдлийн өөрөө амар биш тийм ээ. Одоо зүгээр захийн үг тэр хүүхд тараал зүгээр байж явахаар ингээд бүх юм орно. Шууд мэтгэлсэн ш нь надтай. Тэгээ би барыг тэрнээс барыг дутсан шүү. Яагаад тэлэр би ч нөгөө өдөр болго өмнөшгөө тэгэж ажиллахгүй байгаа. Яг нөгөө өөрийнхөө сонирхлоор ерөнхийдөө байж өөр ажлууд их олон байгаа учраас. Одоо ер нь юу хийгээд байна? Одоо мэдээж за NBA Talk-о хийж байна те. Яг ер нь бол юу? Би нэг шинэ салбар руу орсон. Би нэг спорт л тоо. Энэ болохоор спорт одоо нэг betting гэдэг ба спорт bet. Монголд бол одоо хууль журам байхгүй. Хууль бусаар ингэж явж байгаа. Тэгээд ягаад орсон юм бэ гэхэлээ зүгээр сонирхож үзээд авах. Тэгээд за нэгдүгээр тул санхүү бол мөнгө маш хэрэгэлдэг юм салбар юм байна. Хоёрдугаар сулаад үзэхлээр спортын хөгжлийн салшгүй хэсэг үүд юм байна. За хууль 100 эрх 100 орчингүүгээр явах юм бол энэ нь өөрөө маш их сүрг урдгаврыг авчирд юм байна. Харин хууль эрх 100 орчгийг бүрдүүлж өгөөд ингээд явбал энэ спорт одоо маш их хэрэгтэй юм салбар юм байна. Тэгээ бүр 1890-ийн оноос хойш гаралтай. Тэгээ манайха одоо бол нөгөө нэг PC тоглоомыг гээл нөгөө e-sport ч нөгөө PC тоглоом гэж хардаг байлаа ш нэг хэсэг. Тэрэн шиг одоо юу гэдэг нь спорт бэтиг бол одоо мөрөд тоглоом гэж хардаг ч юм уу. Тэгээ жоохон тийм сүрг ойлголт маш их байгаа одоо. Гадаад бас манай залуучууд манай гадаад нөгөө нэг тийм платформ сервертэй. Дандаа гадаад дээр тоглож байгаа шүү дээ. Дандаа гадаад дээр тоглож шүү. Тэг чи тэгэл нэг л тавиад эхэлсэн юм бид нар яагаад өөрсөндөө ингэж мөнгөө яг тэрийг платформа хийгээд мөнгөө дотроо хийдүүлж болохгүй байх тийм ээ. Тийм. Ерөөсөө яг тэр байхгүй. А гэхдээ энийг ойлголтыг зөвслэхийн тулд нэлээд хэцүү орно. Ер нь бид нэлээд юм гэдэг найзуудтайгаа энэ дэр муудалцсан. За тэгээ манай нэвтрүүлгийг одоо үзэж байгаагүй гэсэн тийм ээ. Үгүй шүү дээ. Би ер нь Монгол сүг өгсөн үздэг юм аа. Анч ер нь тэгээд дандаа спортоор л явчихдаг. Дандаа юм би тэгээд үзэхээрээ тийм ээ. Одоо премьер лиг ингээд танаа. Үздэг чинь юм хэд сайн болж байна. Тэгэхээр одоо хоёул цаашлагаа одоо манай гол за болон руугаа явна. Харин энэ нэг тийшээ гараад байгаа юм гэдэг үү? Тэгээ зааж дээ тийшээ. Оо. Зя. Хогийн том уу биш. Хин яг энэ яг эгүүтлээ л дээ. Бүх бэлтгэл хангагдсан байгаа. Гэч. Яа, та жоохон хойш зоо яач. Зя. Хойло энд ид эсвэл хариул гэдэг тоглоом тоглоно. Би танаас 6 асуулт асууна. Надад бидсэн 6 асуулт байгаа.
За хэрвээ асуултанд хариулж чадахгүй бол идэнэ гэсэн. А эсрэгээр хариулчих юм бол би идэнэ. Бас шударгаа басна. Нөгөө Джими Кимлийн шоу. Тэ. Хинийх нь үлээ? Джеймс Кордно. Та үзчихсэн үү? Тэ, яг тэр. Джеймс Кордны яг нөгөө амар амар мэддэг юм. Яг тэр биш тий. Гэтэ а 6 энэ одоо хоёул гэж урд байгаа идэх юмны. 4 нь одоо манай зүгээс бэлдсэн юм байна. 2 нь манай Brothers Restaurant-ы хоол. Бай хоол уу байгаа. Үгүй ч үсэлцэн байгаа. Дуурал. Үгүй ч идэх байгаа гэж сонсоо. Тэгэхээр За. Асуултанд орё. Асуулт төрлийн хог юм байна да. Вэ, түнэр арахугаас хойш чи ер нь эвгүй болчих ш. За. А таныг болохоор Чикаго Булсын одоо үнэнч фэн гэдэг бол манай үсэд бүгд мэдж байгаа. За. Чикаго Булс багийн энэ жилийн бүрэлдэхүүний 25 дугаартай тоглогчийн нэрийг хэлнэ үг нэ. За би 5 тоолё. 25 аа. 2. Мэт Томас. 4. 5. Джавонте Грин. За сүүлийн хариултаа. Сайн өөр биш юм уу тий? Мэд гэсэн сүүлийн хариулт нэг л хариулт өгч. За ямар ч байсан бүр насаараа дэмдсэн гэж байгаа шүү тийм ээ. Үгүй их тест сэлгэний сэлгэн гэж хэлж юм мэдэхгүй шүү дээ. Яа бурхан байна. Үгүй би яг бүлсийн бүрдлөхний өнөөдөр хараад яг нөгөө одоо өдөрлө ихтэж байгаа учраас яг сүүлийн бүрдлөхний зарласан юм. Би дугаарын дэвтэ яагаад ч юм зарсан. Тайлер Кук байлаа. За яг Чикаго Булс хэдэн жил дэмжиж байгаа? Булсыг бол яг анх 92 93 он нөгөө юугаар те а яг тэр Джордны авраг авдаг үеэр бол бид нар бүгд л бүүс гэж хэлд орсон хүмүүс. Тэгээд амар байгаад тахлаар нугасаа голд нь бол жоох нь дургу өрнө. Тэгээд би чинь Орландо Мэжик Seattle Supersonics гэх баг үүс дэмждэг байсан. Тэгээд дараа би Чикагод очсон байхгүй өөрөө. Чикаго хотод нь. Тэгээд Чикаго хот Америкт бол ерөөсөө тийм. Чи ямар хот амьдарч ин тэр хотынхоо бүх багуудыг дэмжин. Шууд автоматар дэмжих. Дувын гараал дээр нөө мерчендайз энэ төр бүгд байгаа юм тий. Шууд. За окей. Ярс хариултаа. Хариулт чадсан. Тайлер Кук бол гэхдээ нөө two way contract rookie шүү. Чилиг рүү явах юм шүү. Гэтэ би сонгох юм. Би тагийнхан үзчихвэл. Би сонгохгүй юм уу? Би сонгоод өгцөн. О энэ юм уу? За юу бол? Гэтэ би чадахгүй шүү дээ. Эртний хэлчих яа. Йоо. Гойла. Аман гэрээ хэлсэн усууд байгаа. Чи юу? Аа гай юм шүү дээ. Юу юм бэ? Сэнгэж харуул. Оо гахаа юу шүү дээ. Хамар шүү дээ. Тэ? Хаан шир үү? Хаан шир юм уу тэ? Энэ гайгүй гоо. Наач мал гайгүй шүү дээ. Гэхдээ би ч нэг жижигхэн шавшаас тайдаг аах. Эд чүү. Эд эд. За за өсөөд байгаа болохоор. Хаан хайг хаан шир. Гэтэ бас эгүү харагдсан юм байна тэ? Гэхдээ ёо а бидний бэлдсэн байгаа юм бол ямар нэгэн хүний бид гаж байхгүй. Тэр чинь итгэж байгаа шүү. Мэдээж тийм. Харшилмаршил үүж болох тийм. Харшилмаршил өгөхгүй. Тийм л үнэ талтай гоо. Зүр амсчих уу? Хайл хоншоор эсгэсэн нь. Яг ингээд нарийн. Соус нь амар халуун байна. За энэ хэсгийг л авчид өгөхөө. Тэгээд. Эх хамрын. А. За. Юу ч амар хатуу байна. Тийм баг. Ер нь хоншор моншор нэг хийчихв байга тий. Уу яаж ийм юм бэ? Гэтэ ер нь бол манайхан ч хамгийн амар хүмүүс юм байл шүү дээ. Хоньд толгой. Тэр чи амар юм шүү дээ. Аа. Хоньд толгойд нэг чинь. Гадны хүмүүс болоо гайхан да. Аа. Нүд мүдийн ухчих. Гадны хүмүүс. Мэргэ хамаах шүү. Европ хосны Brothers Restaurant. Өдөр бүр илүү их эрч хүч, амт чанар, витамины нэгтлэг B25-аас мэдэрцгээе. Герман чанарыг Монголд B25. Яг л манай спонсор байгууллагын B25 juice маань байгаа. Хэдийгээр соёлог коктейл маань байна. Сайхан сэргээж аваад тийм ээ. Зя. NBA Talk. 6 гишүүнтэй байдаг тийм ээ. Энэ үлрэл 6 байгаа. Аа. Яг нь нэг нь нөгөө сэлгэнийх. Нэг нь байхгүй. За тэгэхээр одоо мэдээж тэр хүмүүстэйгээ одоо энэ бүр нэг юм хамт олон болоод гэр бүл шиг болсон байх тийм ээ. Хэцүү шүү дээ. Ажлын найз нар болохоос шүү амьдралын найз нар зари болоогүй шүү дээ. За. За. NBA Talk-ийн гишүүдийн авг нэрийг хэлнэ үг нэ. Үтгэ. Хоёроо л мэднэ. Хаяр гэдэг. Бачвэн Бат шиг. Бажэ, Патруу ялт.
Тэнийг нэр нь бол нөр тэнүү. Аха. Огоор хэлсэн. Амаржингийн нэр бол амаржин. Ер нь продюсер нөөрэ гэж юм шүү. Тэ би бол продюсер. Аха. Манай Анри бол Анри огинч би мэдээгүй. Нүү гурав хэмтэй. Тэ хоёрын хэлчихсэн чинь бол тоцгүй юу? Бүгдийн хэлнэ. Яаж мэдсэн? За. Тэгээ хий би мэдээд авчил та. За ингэ чинь. Тэнүүн нь болохоор Амбатын тэнүүн гинэ. Оо надад айдлах юм шин. Тий. За тэгээд амарчин болохоор Нэмэх баярын амарчин. Нөгөө Facebook дээр эдэрт нь тавьдаг уу? Тийм ээ. Нөгөө юугаа? Зарим нь болохоор ингэдэм омоогоо тавихгүй шүү дээ. Нэр мэрэг эсвэл ач мачаар юм гэдэг болохоор тий. За хоёлаа надад уртлах. Нөгөө халууныгоо чинь бүр илүү яваад шин. Үу хинэ брэймэр халууныгоо байна. Халуун он хэрвээ. А? Уу ийм амар тулам уу? За. Сүрчгүү. За. Аа юу вэ? Нөгөө дахианы юу вэ? Хөл вэ шүү дээ. Дахианы юу лээ? Аа. Гэвч энэ айгуус дээ. Халуун он дээ. Ямар муу хаалт юм бэ? Халууныгоо алж чинь. Ачиус халууныгоо байна. Том дахианы хөл өгч өгч үү? Үгүй үгүй. Яг энэ сар уусан. Дахианыгоо бүтээ аваад энэ зэрэг хайчдээ шүү дээ бид нар чинь. Дитэхгүй шүү. Юу нэг нэ NBA Cup-д 15 жил болж байгаа юм ба шүү дээ тийм. Тэгэхээр ер нь одоо яг ингээд нийт хідэн гişүн ингээд орж гсэн байх юм. За, тоолчих уу? Яс. За. Хамгийн анх анхаа Эрик Огна би ингээд бид дөрөв. За. Ялт орж ирсэн. А төмрөө байсан. Хин байсан? Байсаа байсан. Бацаая байсан. А тэнэ амарчин анар 11. 11 гişүн. 11. Тэгвэл бас ер нь бол маш доктортой явж байгаа юм байна шүү дээ. Дараа ч амтны ямар юм? Ер нь ямар ч амт талах. Ямар ч амт талах. Ер нь сайн. Тэр дээр тийм сайн. Харин тийм үү, тийм. Одоо эдний гэсэн юм шүү дээ. Яг хэдээ даа. Аа, ер нь ямар ч тийм юу алах, бах юу ч алах. Тэгээ ямар муу харагд юм бэ? Татсан уу гоё? Гэхдээ тоцсон би яг нөгөө яг зав юм байна гэж утсан. Би нөгөө хоёр хоолоос нь авчих юмсан нэг. Зя. Муу нөгөөч юм байна. Урд нь тавьчих. Ер нь NBA Talk-оос шүү дээ. Нэг гишүүний хас гэвэл хэнийг хасах вэ? Бааж. Тэг бодсон уу зүгээр. Ам дээр бэлэн байж. Бэлэн бэлэн. Яг нь ер нь бол Баажиг бол NBA Talk балар шүү. Үнэнгээс. Тэгвэл манай entertainment element. Ер нь гэхдээ нэг юм дөрүүд бол байх шиг байна тий. Дөрүүд шүү дээ. Би бол сөрөг дүр. Сөрөг бол бүр сөрөг дүр. За. Space-ийн дараагийн асууч. За. Space-ийн сагсан бөмбөг тайлбарлагчдаас хамгийн чадар модон хэн байг нэ? Зя. Ёо. Тэгвэл дүүнэрийн нэг нь хэлчихтэй аа. Маа дүүнэр чи бүгд мундаг штэ. Бүгд өөрсдөө гисэн гой гой юмтай штэ. Аа тэг чадар модтойг нь одоо Гүүг энийг үл хэлнэ хэлэн. Би энэ юу юм мэдчих магадгүй. Одоо маа дүүнэр чи бодохгүй. Одоо би бол нэг тий үгүй юу ч хамт штэ. Хүний сэтгэл дас ингэ юм хийж байгаа. Чадар муутай гэж энийг бол хүмүүсээс өөрөөр харж болно заяо. Чадар муутай. Манай Space-ийн дүүнэрээс бол заяо. Би хамгийн муу. Хамгийн чадар муутай одоо бүр ингэ ажиллаас нь халмаар байгаа. Үг даа чадхаар нь би тулгаа гин заяо. Хамгийн үг даа баг штэ. За за чи тэгэж хэлээ. Зүгээр хамаагүй. Би тулгаа гинэ. Тулгаа. Харж байгаа сонсож байгаа тулгаа яагаад гэж филдэж хийдэж аваргаа ахгүй тулгаа за. Би 3 жилийн өмнө чамд хэлсэн. Орой дээр дахиад хэлээ тулгаа. Одоо филгээ ярих аа. Бойл. За. Хариулт шүү. Гэтэ ямар хог яасгал дээр ачаа. Би ч юм сонгож өгч штэ. Үгүй энэ штэ. Урчин тавьсан байсан. Аа миний урд энийг тавьсан байлгүй нэрээ. А нэрээ тийм байна. За яриач дэ. Хоол аваа. Энэ яг хоол авлаа. Энэ яг хоо. Яа энэ юу вэ? Өтөө. Яа. Тулгаа баярлаа. Тулгаа даа баярлаа. Тулгааг бол хэлсэн шүү. Энэ ханшуур байхгүй яваа. Яа, гэтээ чи өмнө идэв үстэ нэг аа. Ицээ. Энэ ч удаа 10 дэх дугаар гэв дээ. Ямар байсан? 15 дугаар шүү. 15-д нэтлээ дээ. Арай бол. Дугаар болгоно уу? Арайгүй байлгүй дээ. Ер нь төгч чинь аа. Энэ хөлттэй энэ хөлтөө нэг л юм юутайх шүү. Гэтээ наа чи гэтээ тэр чигээрээ юу шүү дээ. Уурах штэ. Тэ ер нь аль тий. Тэр чигээр уурах гэж байгаа штэ. Яг тэр хамгийн сайн юмуудыг өдрөө өөрөөсөө сурж иддэг амьдд. Үг үг. За. Гэтэж үг. Гэтэж ганцхан гэдэггүй л үү дээ арай ч тий.
би яар хоёр хадсан. Энэ би хоёр удаа ирсэн. Тал өнгөртөө үсттэй. Гүүгүүгүүгүүгүү. Би ч жоон сайд үгүй. Өнгөртэй. Энэ өнгөртөө үсттэй. Халаасан өнгөртөө. Гүүгүүгүүгүү. Гүүгүүгүү яах вэ? Сайн. Чөөрөө. Yes! Үтний очлаа. Эй, шинэ яах гэж уртан тарь ба. Нарийн царайтай. Би бүр энийг бүр эдүүлэх гээд бүр орчин бүр наар хэвчээ. Өчтөрийн манай лайв дээр нэг юм битсэн байсан шүү. Өтөлдөхтэй билэн үү гээд. Би бүр гайхаад юу өтөрээд байгаа юм бол. За ирээд одоо. Яа. Одоо хоёр хоол үлдсэн шүү. Тэг ганцхан нэг юм байна. Тэглээ. Тийм үстэ. Манайха хоёр хоол байгаа үлдээ. Би үлдсэн байгаа шүү. Яа, амар харчихна. Европ хосны Brothers ресторан. Европ хосны ахлах 5 дахь зэрэгтэй мастер тоглоочийн бэлтгэсэн олон төрлийн сонголттой амтд хоолыг зооглонгоо чадварлаг бартендерийн спешиал коктейлийг амтрахан хүртэж тав тухтай тансаг орчинд найрсаг хамт олноор үйлчлүүлэн хайртай дотны хүмүүстэйгээ сайхан дурсамжийг үлдэх боломжийг бид танд олгож байна. Манай хамт олон 10-15 хүний төрсөн өдрийн VIP захиалга, бизнесийн VIP уулзалт, спешиал болцоо, тэмдэглэлт өдөр, хайртай хүндээ барих сюрприз, байгууллага хамт олонны онцгой уулзалтыг мэрэгчлийн төвшөнд бэлтгэн таны сэтгэлд нийцүүлэн үйлчлэх болно. Мөн их хотын залуус та бүхний коктейл лаунжтай хүрэлцэн ирэхийг урьж байна. Манай хаяг Хан уул дүрэг 19-р үйлчилгээний төвийн зүүн талд. Өдөр бүр илүү их эрч хүч, амт чанар, витамины нэглэх B25-аас мэдэрцгээе. Герман чанарыг Монголд B25. Гэтэл нэг бага юм аас мэдхгүй зэн да. За, Джон байвал би гараад өгөлөө шүү. Би хэлсэн шүү. Аа, асуу таасгаас өмнө гэр бүлтэй лөө. Би бүлтэй шүү. За. Мисс Балжитма. Мэдхгүй шүү. Модель. За. За, байна. Үнэр нэр би ерөөсөө загвар хүмүүс юм шиг ерөөсөө мэддгүй шүү. За, сая нөгөө Бажи Ялтын блогер орсон төгсөөг л мэдсэн. За, зүгээр төгсөө. За. Жүжигчин сансармаг мэднэ зү дээрх шүү. Үгүй шүү дээ. Жүжигчин сансармаа. Га харуул мэдээлэл. Сингл эдэс 3 дээр тоглолдог. Оо, сингл эдэс үзсэн шүү. 3 дугаар ангил дээр нь юу гарсан? Англи хэлтэй нэг охин бид. Англи хэл гэдэг ахгүй. За, мэд. За, окей. За. Үгүй ээ, мэд хэрэгтэй байна. Мэд хэрэгтэй мүү? За, энэ дий зүгэл өөрчлөе. За, төгсөө. Жүжигчин дөлгөө. Тэр нь хэлнэ лээ. За, мэдлгүй явах дээ. Жүжигчин дөлгөө. Sorry л да, зургийг харуулчихлаа тэгвэл. За, юу тоглолт ээ? За, би нэг Монгол хэлний зураг дээр. Басуу. Орон дээр тоглоно жижиг гэх юм бай. Оо, сүүлийн жижигэн тоглоагүй. Сүүлийн агт тоглоагүй Америкт байсан. А, за, тэрийг мэднэ. За. За, дөлгөө. За, жүжигчин дөлгөө. Төгс. Модель төгс. За. Профессор. Гэлээ их хэрэг мэдэх байлгүй дээ. За, бүж. Мэдлгүй. За, бидний бүгд мэднэ шүү. Тэ. За, энэ гурван сайхан бүсгүйгээс. За. Нэгэнтэй нь одоо манай энэ Brothers Restaurant болц. За. За, зардлын ингээд манахас өгье. За. Пүүж шүү дээ. Ойлгомжтой шүү дээ. Пүүж шүү дээ. Пүүжтэй бол. Юу шчих гэж чинь. Яг бидний үеийн тэ бүх хит хит дуудын клипээр тоглолдог байсан тэ. Ямар кинонд өрөөлөө нөгөө нэг нь хүцгэлдэг шүү дээ бүр. Оо, за. Нөгөө ямар кино вэ? Бодлын уулгач биш ээ. Ямар кино вэ? Манайха нэг кино. Юу бүр хүцгэлд юм уу? Хүцгэлгүй байдэн юм. Алж байгаа чи. Тэр мэр одоо ингээд нүдэнд ингээд ойлгомжтой шүү дээ. Холливуудын жүжигчдээс хавлаал тэгэл Монголын жүжигчдэр чинь хуур шүү дээ. Миний анхны краш чи Чорлогч шүү дээ. Эх огч шүү дээ. Үнсэл үзэн хөтлөж. Хүн ажил олсон залуусын кинон дээр бас үнсгэлдэг байхгүй. Тэгээ 12 их настай хүмүүс үнсэлчээр л краш байна. Ирэхдээ хүмүүс бүгд ойлгож байгаа шүү дээ. За одоо энэ энэ хоол байна аа. Одоо энэ краш хийний. А? Одоо энэ краш. Одоо бол би бол Америк руу гарсан миний крашуд. Джессика Алба. Зя. За. Зас өгчгүү. Өсөх. За. За. И. Оо, come on. Би бүргэр авмаар байна шүү дээ. Энэ ястаа заваарчлаа. Энэ яах вэ? Үний остой үргэжтэй. За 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 за. За профессор үнд яах вэ тэгэл. А энэ гоё. Манай Brothers Restaurant-ийн. Хм. Дэрин бүргэр тэгэл. А манай үстэмсээ харж байгаа. Нөхөө бүргэрий та
19 яг үүсгэний энэ хавьд захиалж авах боломжтой. Тэ? Цуруу залаад. За би. Өсөж байгаа хүний ярьдсаныг амар идэрчсэн яг тэ. Мутан гарах юм хийж дим. За. Европ хосны Brothers ресторан. Өдөр бүр илүү их ирч хүч амт чанар. Витамины нэглэх B25-аас мэдэрцгээе. Герман чанарыг Монголд B25. Да. Одоо сүүлийнх үү? Үгүй, одоо гэнэ надад 2 сард байна. Ой, ямар их юм бэ. Нэг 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 зам чинь байгаа шүү дээ. Тийм. Аа. Чанаа дүн хобби та тийм ээ? Ой, баг спортоос илүү шүү. Аа. За. Энд дээр таарил нь шүү. За хариулах уу? Энд хариулахгүй л хэрэг алга. Киноны танин мэдгэх асуулт байна. Аа яа, тэр юу вэ? За. За. Breaking Bad алдарт ТВ цуврал IMDb хэдэн орооны үнэлгээтэй байдаг вэ? 9.4. Яг ийм асуулт асуусан юм аа. Яа юм бэ? Түүх зүг надад дараач байж дээ. Миний хамгийн дуртай цуврал. Топ ари гаргал оруулаа шууд. Тийм. Шууд. Топ хэдэд явж байна? Ихэ топ дөрөөга. Бараг нэгт явдаг шээ заримдаа. Өөр сайтууд дээр. Гэтэ 9.4 дөрөвчтэй. 942 гинэ. Оо тэр юм дээ. Тэгэхээр IMDb дээр чинь зөвхөн ардаа нэг л үтгэж байна шээ. Хоёр морь гардгүй шүү. 42. Ой, sorry. Та би нөө дуусаагүй юм чи энийг эдчихээ. Үгүй юу шттэ. Би хаа би хаа гэж хэлсэн шттэ. Энэ нэстэй. Гүү гүү энэ. Чи надад энийг тавьчихсан байсан. Цаа цаа нөгөө нөгөө жоомон. Өөрөө шаарсан жоомон тайлаадад ирсэн гэсэн. Энэ асуултыг би бүр хизээч мэдэхгүй байх гэж байна. Юу яриа шттэ. Тэв. IMDb-ийн мэдлэг байт. Би өдр болго IMDb ордоо шттэ. Өдр болгоно уу? Өдр болгоо. Шинэ кино гарлаа IMDb-ийн үнэлгээг харж би шийддэг өөрөө. Аа. Үнэлгээ хийд байна. 7-оос эхэл үзнэ. За яг 6.5 мөв хавцаа бол ер нь бол эхний ардныудыг үзнэ. Аа. Ота нэг үг хэлнэ. Эй, come on. Come on. Юу юм бэ? Жамны би. Аа! Нэр юм уу? Үш нөгөө нэг том жом дотор чи юм байт юм уу? Ие хуу. Оо ноо ноо ноо. Ие хуу. Уу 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 уу. Тат тат. Яа. За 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 одоо өттө ингээд араас нь даруулах юм өтөрөө. Өтмөд дараахгүй. За ер нь дахиад ашиглагдсан юм билээ те. Жомиго. Ич үтсэн хүмүүс. Ер нь дахиад ашиглагдсан юм билээ. Чи дахиад гэл. Биш шинж соост байт. Гэхдээ наа чи айн халуун байт. Айн айн халуун юм байна. Ингээд. Нэр юм уу? Ийм том жом. Тэ нөө хөлмөлийн ингэ яад юм. Үшин жомны дотхыг гаргаж байгаа бичлэмжлэг байвал үзүүлж. Ямар амар юм бэ? Энгээс сэрвж байгаа хүн та тэрийг үзэж чадах уу? Тэ энийг шарж ингэж хийсэн хүн одоо тэр жомноос айдгуул юм байна тийм ээ. Яй, тэгэ тэгэ зүгээр тэгэ. Дахиад гэл болчих. Дахиад тэгэ зүгээр тэгэ. Би дахиад юм. Оо тий даруулгах таа. Зүг. Чи өгөрцөө явуулах байхгүй. Ой. Ой. Би Джеймс Корни шоу бүх дугаарыг үзсэн. Тэр нэг хоол амт хийдэг. Яста хитэж юм жоо нэвтрүүлд орохгүй ч удажсэн. Ихдэ гинүүлэр явж ирсэн л өнөдр. Тэг гинүүлэр өөрсдөө гэдэг байхгүй. Таго. Дайц. Тэгэхгүй. Дахиад ч юм шиг. Тэр чинь жоо дотогрол даа. Юу вэ? Юутай төстэй вэ? Миний хизээч тийм амсч байгааг үгүй юм амт. За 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 за. Сайн миний ош шүү. Сайн сайн. Гого ойлгомжтой юм чи. Хоёр хоёр. Асуулт асуулт. Хамаг хамаг. Хоёр нь зүгээр орсон юм чи. Одоо би үсэж байгаа ойлгохгүй юу? За за асуу чи асууж би хийчих. Үсэж. Зин ядж байгаа бүр ара. Өш анаса дахиад шүү. Шинжил болох гэж байгаа. Анаса дахиад арай биш юм уу? За. Бисла дахиад юм уу? Идчи асуусуу. Одоо юу гэсэн ч юм аа. Эй, NBA talking. Жилийн орлого хэд вэ гинэ? Хэрэв гоби хол үди. Аа,
хариулахгүй бол надад өг гинэ. За за. За баярла. Үзэгч. Сайн өдрөөла. За зярсэлтэй хоёла дөрөв нөө эвгүй юм аа. Хоёр хоёроор нь хуваагаад идчихлээ шүү. Хоёрыг нь идвэ шүү. Би бол арай гайгүй юм авла. Чи бол над дөрөвнөөс хоёр өөр идлээ. Тэглээ. Орчин би бүр найргүй басна юм. За ингэ идрэх дөгөндөө нэг стад жаама мэдж байгаа чинь төсөөлж мэсэлээ. Их сансан газар нөө нэг ста эсэн шин хаасан гэдэг шиг л. Тэгсэн байна. Бай тийм байна. Манай хаал ямар вэ? Манай брадерс. Хойш. Хойш тоош. Хм. За тэгээд манайс дахиад гэдэг чинь классик болж чинь гоё. Бэ 25 жүлсээ бас. Хм. Гоё уцаая. Дауд дуусан байлаа. Өдөр бүр илүү их эрч хүч амт чанар. Витамины нэглэх B25-аас мэдэрцгээе. Герман чанарыг Монголд B25. А манай нөөг ханди байм маань үргэлжсээр байгаа. Тэрний хожоохон мэдээлэл өгөөч. Одоо хэр хідэн төгрөг олно гэснээр хідэн төгрөгтэй явж гэн. Хідэн үү биелүүлсэн явж гэн. Яг сүүлийн мэдээлэл би өсөө мэдэхгүй байна. Ямар ч үсэн манай төгөөд өө маань одоо хамгийн эвгүй хорт автар. Автар чинь одоо айгүй ол хорт автар байна шүү дээ, тийм. Эрэхтэн болгон дээрлийн хорт автар байна шүү. Цусны хорт автарууд хамгийн эвгүй юм байна. Дэлхийн дээр энийг угаасаа имчилж ингэж доншин тогтоож имчилгийг гаргаж ингэж одоо юу имчлэх арга зүйг ингээд тогтоогоод ингээд явцсан энэ нөр энэ айгүй хэцүү байд юм байна ер нь. Тэгээд ямар ч үсэн маш хурдан имчилгээнд орсон. Одоо нөгөө цуглаад байгаа мөнгнөөсөө эмшгийгээр ихэлсэн. А одоо өөрөө чи амьдрал хэвэн явхад бол боломжтой гэж үзвэл тэр мөнгөө жижигтэй л гэж байгаа юм. Тийм шүү дээ. Өөрөөр хэлбэл тэр өстой тавч тавтахгүй, аравч аравтахгүй. Өстой үгүй шүү. Тийм үү, тийм болохоор бид нар те гоё нэгдээд нэг залуутай гоё туслаад босгоо дэрэй гэж бас одоо энийг үзэж байгаа хүмүүст бас уриалж чинь. Тэлгүй аа. Ячраас та бүхэн манаас шилжүүлээрэй гэж хүсье. За тэгээд хүрэлцэн ирсэн та маш их баярлалаа. Тэгээд ирээдүйн бас ажиллууд нь амжилт хүсье. Баярлалаа. За тэгээд манай спонсор байгуулсан Vitsamo брэндийн ёо за гарын билег бас гардуулж байна аа манай. Vitsamo чинь манай NBTOK-ийн хамгийн анхны спонсор нэг шүү дээ. Тэг шүү дээ. Нэг өнөөдөр анх ухаарч жахрал нь Vitsamo маань байсан. Тэг шүү дээ. Маш баярлалаа. Үнэхээр гоё том брэндүүд юм аа нэг. За за за. За амжилтлуусны нэвтрүүлэгт нь гоё нэвтрүүлэг байна. Дараа дараагийн дугаараар би одоо заавал үзэх юм байна. Хин юу гэдгийг бас хармаар байна. Өөр бас юу байгааг бас мэдмээр байна. Гоё зочин санал болгоораа. Тэ асуулахгүй шүү дээ. Тэ бачи. Тэ бачихыг ороо. Шууны шүлс. Шууд дээ. Бач яхахсан л шүү дээ. Амар амар. Энэ хоёр хаалт байх юм. Байхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Би одоо хамаг бол хаалт үдсэн байна бас. Баярлалаа. Гэхдээ би чинь нөгөө муха орилгоор орилвол яа. Тэ. Болохгүй шүү дээ. За. За баярлалаа. За баярлалаа. За ил оолё. За оолё. Энэ юм ястаа. Яг идчихмэр шүү. Нэг аннас авчихсан бол бүр аллаа.